Hi guys. За шинэ бичлэгээр олж байгаа та баяртай байна. Тэгээд энэ бичлэгээр орцоод хөгжөө хамгийн сүүлийн номер дугаар 6. Тэгээд та хэд манаас оролцоод хөгжөө бичлэгүүд эхнээс нь үздсэн байх гэдэгт итгэлтэй байна. Тийм учраас та хэд бас эхнээс нь үздсэн тэр сэтгэл болон одоо юу сурсан те эсвэл юм шинэ юм олж мэдсэн үү? Эсвэл юм гаргалгаа гарсан уу? Тэр нэг өөрчлөлт гарсан юм уу? Энэ бичлэгний дор коммент үлдээж бид хоёр тус олоорой. Тэгээд бид хоёр тэрийг үзээд бас үр дүнгээ бас бая хармаар байна те. За тэгээд энэ удаагийн бичлэгээр бүгдээрээ хүүхдийн хүчирхийллийн талаар ярилцъя. Хүүхдийн эсрэг хүчирхийлэл гэж юу вэ? Хүүхдийн эсрэг хүчирхийлэл гэдэг нь хүүхдийг өөр иргэшээлтэй байлгах, эрх мэдлийн ашиглан давуугаа байдал тогтоох, шийтгэх зорилгоор хүүхдийн эрүүл мэнд, амнаас хөгжил, нэр төрд бодиттой эсвэл болцсоггүй хохирол учруулсан буюу учруулгуц үйлдэл юм а. Хүүхдийн эсрэг хүчирхийллийг уламжлалт хүмүүжлийн арга гэж далдлан зөвтгөж болохгүй. За хүүхдийн эсрэг хүчирхийллийн хэлбэрийг дотор нь дөрвөн ангилдаг. Тэгээд бид хэд та нарт амар сонирхолтой байх үднээс жоохон жүжиглэж үзүүлнэ. Жүжиглэе та тийм. Жүжиглэж чадахгүй ч тэгээд жүжиглэе. Сквад заара та нартай жүжиглэж үзүүлнэ. Аа тийм. За тэгээд яг энэ жүжиглэж байгаа хэсэгтээ яг бүрэн дүүрэн харуулж чадахгүй ч гэсэн ойлголох цагаа зүйлээ бүрэн дүүрэн харуулж чадахгүй ч гэсэн яг тодорхой хэмжээний зүйлсийг ингээ харуулах хичээж байгаа шүү. Тэгээд та манай эд мань бити шалараа мэддэг. Бити ерөөсөө шалар гэдэг. Тэгээд тэм тэм цаар гаргах та. За за. За хамгийн ихний хэлбэр нь үл хайхрах. Бено. Хүүет. Төрсөн өдрний юм уу? Яана за маргааш очноо. Хүүе надад тэр нэг улаан дүүплэ захиалаарэ. Пүү ирсэн юм уу? Яана за би маргааш очиж авнаа заяа. За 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 дараа ярина маргааш ярина маргааш. За. Йоо. За маргааш төрсөн өдөртэй нэ. Түр. Ямарч Оо аа бич. Өнөөдөр эцэг их уралтай байсан шүү дээ. Яваг юм. Та ярьчнаа, ярьчнаа. Өрөнд ор. Бич. Миний гизэвдээ. Ой, бэлгээ дүүгээ автаа. Яс гизэн үтсэн юм. Аа ээж, би үслээд юм. Тэ ээж нь ажиллаа за. Ой, бэлгээ дүүдээ хаолж ий. Та боломжтой ирнэ хүүхдийнхаа эрүүл мэнд хөгжил боловсрол цаг гаргахгүй үл хайх явдал юм аа. За хоёр дахь хэлбэр нь сэтгэл санааны дарамт. Яа энэ юу болж байгаа юм бэ? Хөөе. Болгоон та хөөе надцаа болоодах. Ямар ичмээр юм бэ хөөе? Чи ангийнхаа хүүхдүүдийг хараач хөөе. 100 мөнгө аваад яваал энэ. Чамшиг ингэж 80-90 авдаг хүүхд алах хөөе. Хаагур дэмий тэнэл яваад идэв хичээл намаа бэлтгэхгүй. Цаа чи номайгүй хүүхд хараа. Өдөржингөө хичээлээ бэлдэ. Олимпиадад ороод шагнал аваад иштгүй. Стайр. Хөөе. Наадах матах болоодах. На ах шиг ухаантай юм бол энэний хоосон толгойд юм хэлээч. Хичээл мичээлийг бэлдүүлээч. Би хараа хэд авсан хардаа хөөе. Зөвхөн тол гадуур тэнэлээс дүүшгэ адилах нэг юм. Сас тоглол. Хоёр балер заварс хоёр мал уу яадаг. Ичинч үхлээ заа юу та хоёр бас хөөе. Бүр миний хүүхд гэж хэлгээс бүр иччих юм дөө. За дараагийн шалгалтын дээр хөөе 100 авахгүй байлаа. Нарсий чи өвчин шүмэ дөө. Чи ч гэсэн дүүгээ бэлдүүлэх бол та хоёр зүгээр амьч ар дээр чин гартал алгадаа шүмэ дөө. Орой аав чи ирэхээрээ. Алуулахар мэдээ ахин аав хүмүүс байл. Натаа аав дэр. Үнэхээр хаямыг бэлдүүл. Натаа аав зас. Бусдыг дорд үзэх, бусдтай харьцуулах, айлын сурдуулах гэх мэт төрлүүдэн сэтгэл санаа нь даа. За гурав дахь хэлбэр нь би махвын хүчирхийлэл. Тэр өнөө төрөх байхад тэдний надад өдөржингөө ажиллаж явчих чинь яг хатаа байна аа. Та нар зур альтаага маар байна аа. Айлаадах гэсэн. Хүүхдийг өөрөө ишээлтэй байх, давнгаа байдал тогтоох, шийтгэх зорилгоор хүчирхийлэн хүүхдийн бид халтхан би махвын хүчирхийлэл юм. Чумаа дээр юм аа. За дөрөвт нь бэлгийн хүчирхийлэл байгаа. Тэгээ бэлгийн хүчирхийллийг болох төлөв бид нэг жоохон жижиг чадахгүй байна. Яаж жижиг гэдэг вэ? Яаж жижиг юм бэ? Яаж харуулах юм гэдэг байгаа болохоор та шууд яриад тайлбарлаад уншаад өгч. Тэгээс ерхий ойлголт бас байгаа бах тийм хүмүүс. Тийм хүмүүст ойлгох. Бэлгийн хүчирхийлэл гэхээр шууд бууж агалах л та. Тэгээ бид нар бол жижиг чадахгүй. Тийм учраас бид нэрээ гоё ярилцъя. Тийм. За би энэ тийм шууд уншаад өгч. За бэлгийн хүчирхийлэл нь хүч хэрэглэхээс гадна хуурамчлах, итгэл өгдөг, дарамт чахалт үзүүлэх, айлгын сүрдүүлэх аргаар
Хүчинтэх эсвэл хүчинтгээр завдхыг хэлдэг юм байна. За тэгээ хэдүүлээ 2020 оны гэр бүлийн хүчирхийллийн судалгаатай нуршгүйгээр маш хурдан танилцчихъя за. За гис. 2020 оны 1-3 сард гэр бүлийн хүчирхийллийн улмаас үлдэгдсэн гэмт хэрэгт 273 эргийн өртснөөс 87.2% нэмэгтэйчүүд 11% нь хүүхэд өртөж хохирсан байна. Энэ төрлийн гэмт хэрэгт өртөж хохирсан 10 эмэгтэй тутмын 6 нь 25-39 насныхан байгаа бол 10 эмэгтэй тутмын 5 нь тэгээс 17 насны хүүхэд 50 болон түүнээс дээш насны хүүхэд орж байгаа юм байна. Мөн энэ төрлийн гэмт хэрэгт чалгацсан 10 эмэгтэй тутмын 6 нь 25-39 насныхан байгаа бол 10 эмэгтэй тутмын 6 нь 18-34 насныхан байгаа юм байна. Гэр бүлийн хүчирхийллийн улмаас үүдсэн зөрчил 2019 оны эхний улиралд өдөрт дунджаар 21 удаа бүртгэгддэг байсан бол 2020 оны эхний улиралд 34 болж өссөн байна. Судалгаа нэг иймэрхүү байна. Тэгээд ер нь бол ямар нэгэн тийм хүчирхийл хүүхдүүд манд тий өөрсдөө ингэ хүчирхийлд өртөж байгаа эсвэл өртөөгөө эсвэл найз нөхөд нь өртөж байгаа бол энийг ингээл хараад ах ч юм уу эсвэл ингэ байхгүй тий эсвэл өөрөө ингээл тэрэндээ өртөөд ах хэрэг байхгүй гээд ер нь бол аль болох хурдан таслан зогсоох нь амар чухлаа. Нэнд төрөөнд таслан зогсоох чухал. Тэгээд холбогдох газарт нь ер нь мэдээлэх нь хамгийн чухал гэдэг юм байл шүү. Тэгээ энийг одоо ингэ таслан зогсоохгүй яваадах нь бол одоо ямар хэрэгтэй юм хүмүүс өөрсдөө хэлэлцэх хэрэгтэй байх тий. За тэгэхээр бид хоёр энэ бичлэгээрээ ямар ч хэсэн дамжуулаад хүчгэл дүрцсэн ч юм уу тий эсвэл яг тэр байдлаас гарч чадахгүй байгаа хүмүүст яг нэг тийм хоёр гаргалгаа байгаа гэдгийг сануулмаар байгаа байхгүй юу. За тэгэхээр анхааралтай сонсоод аваарай. Хамгийн ихнийх нь болохоор хүүхэд хамгааллын хамтарсан баг гэж баг байгаа. Та нар тийшгээ хандаж болно. За хоёрт нь болохоор яг хүүхдийн одоо нэг 108 хүчс байдаг шүү дээ. Тийм нэг жи өртөл нэг дуу хэмтэй. Тэгэд таид бас яг энд өөрийгөө орсон байгаагаа бас жоох нэг мэдэрсэн байвал 108 бас хандах нь аюул чухал. За хүүхэд хамгааллын хамтарсан баг гэхээр манайханд яг юу юм болоо гэж бодчихж магадгүй. Тэгээ надад бас яг анх юу юм болоо гэж бодож байсан. За энэ чинь болохоор юу вэ? Юу вэ? Энд юу вэ гэхээр ямар ямар хүмүүс байдаг вэ гэхээр бидний амьдарч байгаа хороо сум бүрт байдаг заяо. Тэгээ хорооны засаг дарга нийгмийн ажилтан, цагдаа эмч, тэгээ сургуулийн нийгмийн ажилтан гэх мэт хүмүүс байдığım байна л да. Тэгээ их мэдлэлтэй л. Тэгээд эдгээр хүмүүс нь болохоор яг хуулийн дагуу нууцлалын бодлогоор хүчирхийлэлд өртсөн хүүхдүүд болон тэдний гэр бүлүүдийн шид нүүнэг асуудал гарсан шүү дээ. Тэрийг шийдвэрлэж өгд юм байна шүү. Тийм болохоор яг эдгээр хүмүүст яг хүүхэд хамгааллын багт манайхан бас хандаж болох юм байна шүү. Тэгээ би яг ингэж нэг сургууль тахта нийгмийн ажил нэгжлэнтэйгаа ярилцж үзчихсэн жоохон багтай. Яаж? Яг нэг сургууль дээр джинсэн өмд өмсөхгүй гээд тэнгүүт би бүр ингэж яхаар өмсөлтөө ингэж нэг жоохон амар оо тэгж бодчихлоо. За тэгснэ амар нийгмийн ажилтан дээр ороод би танаас юм асууж болох байл. За. Тэгээд яа сургууль дээр джинсэн өмд өмсөж алдгүй ингэж амар асуусанхаа харин тэгчээр дөрөн мөр татгал ингэсэн. Тэгээд тэгсэн чинь аа нийгмийн ажилтай амар үгүй. За ийм болохоор ингээд энэ бол амьдралын юм гарч ирд юм аа яа гэдэг юм марцчихжээ чи тэгэл бүр ямар ч сайн амар ойлгомжтойс аахгүй тэгэл би аа за гэд тэрнээс шиш барууд сургууль дээр зизм төгсөн гэнгээ ойлголоо гэсэн тийм тийм болохоор ер нь бол ямар нэгэн асуух зүйл байвал нэг тий нууж хаах зүйлгүйгээр айх зүйлгүйгээр ч юм уу тэр хүмүүс чаас бидрийн төлөө тий ажиллаж байгаа шүү дээ тийм болохоор тэр хүмүүсээс айхгүйгээр асуух юм байсан асууж явах хэрэгтэй тий асуух хэрэгтэй тий зөвлөгөө авах хэрэгтэй тийм биш үү нийгмийн ажил гэсэн чи миний амьдрал яг сургуульд нийгмийн ажилтан бас амар том юм үзэлж ирсэн юм шүү дээ. Тийш тийм. Тий. Тэгээ ер нь бол нийгмийн сургуулийн ялангуяа сургуулийн нийгмийн ажилтантай хэрэгтэй. Оо. За тэгээ хамгийн гол нь яг насанд хүрсэн хүнд хандах нь амар зөв. Тэгэхгүй бол хөрхи яг өөртөөгээ чичээ. Тийм. Тэгээдээ бас гаргалгаа сайн хэлж өгч чадахгүй шүү дээ. Тийм болохоор насанд хүрсэн хүмүүстэй өөрийнхөө итгэдэг тийм насанд хүрсэн хүмүүстэй хандах нь зөв шүү бас. Хичнээн бас итгэдэг найз байсан ч гэсэн бас яг чам гаргалаа олж чадахгүйх тийм. Тий, яг л адилхан шүү дээ. Адилхан зовлон тол явж байгаа. За тэгээд нөгөө нэг 108 гээ утас ирсэн шүү дээ. Хүчрхийл дөрцөн үед бол залгадаг утас биш юм байлээ. Тэгээд ер нь бол дотор нь бас айгүй. Та нар одоо ингэ нэг эмэрд шүү дээ. Тий, уурсан үе байна. Одоо мэрэгчлээ хэрхэн сонгох вэ? Ч юм уу. Одоо энэ дээр бичсэн л байна л та ингэ. Зорилгоо хэрхэн тодорхойлох уу? Өөрийгөө хэрхэн дайжлах уу? Өөртөө хэрхэн цаг гаргаж өөрийгөө хөгжүүлэх үү, тий? Иймэрхүү юмудаа хүртэл залгаад асууж болдог. Одоо чи юм төвчгэй байгаад уурсан үедээ хүртэл 108 бас залгаад. Ер нь яаж дайвших вэ гэвэл чам тайлж харах юм бас хийх. 108-ыг бараг чи нэг өөрийнхөө найз гэж бараг бодолоор зүгээр. Яг чамд яг хэрэгтэй байгаа тэр зөвлөгөө өгч чаддаг тэр найзаагаа гэж бодоод яг толгомцсон байгаа асуудлаа асуух зүйлсүүд байвал тийш нэ залгаад асуувал амин гойсон гэсэн. Тэгээд 108-ыг би сайн л мэдж ин л та яг ийм
ийм өнгөтэй уцгид юм. Би ч яг нэг хүчрхийлт өрцөн үед л бас залгаад амар хэцүү бодлого байн гарч ирдэг юм хэрэггүй юм шүү дээ. Яг ингээл бас өөртөө санаа зовдөг хүмүүс бол залгаад тийм ийм ийм надад ийм ийм юм байна. Ийм сонголтууд байна. Алин сонгох гэдэг юм гээд тийм. Бидрийг жоохон мартах юм байгаа шүү дээ. Яггүй байна. Мартах чинь манайхаа чат бокс гээд 108 дээр ингээд гарч ирж байгаа тийм шинэ юу байгаа юм билээ. Үйлчлэгээ. Тэгээ тэр нь болохоор юу ихээр 18 насны хүүхдүүдэд одоо зөвлөгөө одоо мэрэгжлийн зөвлөгөө өгөх тийм насны нас хүртэлх тийм хүртэлх хүүхдүүдэд одоо зөвлөгөө өгөх. Тэгээ дээрэс нь бас 18 нас хүртэлх хүүхдүүдтэй аав ээж нарт бас тийм мэрэгжлийн зөвлөгөө өгөх юм билэ. Тэгэхээр аав ээж нар бас үзэж байгаа бол холбогдож болох нь шүү дээ. Тийм хүүхд нь бас нэг л болохгүй байгаа гэвэл бас яг хандаад хүүхдтэй яаж харьцах уу гэдгээ бас тэндээс гол мэрэгжлийн үнэс зөвлөгөө авах тийм. Тэгээ бас 108-тай яриад яг нэг тийм үрдэ алдсан юм гэсэн ч юм уу эсвэл холбогдчихсэн хүмүүс байвал бас гоё. Доор ком дээр үлдээл бичээд аягүй сонирхолтой байна. Яг тэр үеийн энэ талаар нэлээд судалж байгаа тийм. Тийм. Тэгээд энийг нөгөө дэлхийн зөнгийнхан яг улсын яг төрийн байгууллагуудтай хамтраад яг бий болгосон юм хэлээ л дээ. Тэгээд яг хүмүүсийн төлөө. Тэгэл зөвхөн та нарт зориулагдсан учраас бас яг ингээд та нар мань хэрэглээрээ ашиглаарай. Холбогдоорой. Тэгээд хөрхийн ингээд өөрөө ингээд хэцүү байгаа тэнцэнэ шаналаад ахгүй чанд бас хуваалцах тийм нэг орон зай байгаа шүү гэдэг. Тий байгаа шүү гэдгийг бас битгаар энэ бичлэгээрээ дамжуулж хүргэж байгаа шүү. Тэгээд зөвхөн бас энэ бичлэгийн одоо энэ бичлэгтэй холбогдлоогоор коммент үлдээхээс илүүтэйгээр та одоо бит хоёрын чанал руу ороод плейлист руу орох юм бол оролцоод үгжийн нэгээс ахуулаад одоо энэ бол 6 дахь бичлэг нь болж байна. Тэгээд эхнээс нь ингээд дуустал нь үдсэн бол сэтгэлээ бит хоёртай хуваалцаарай. Энэ бол ингээд хамгийн сүүлийн бичлэг болж байна тий. Тэгэхээр яг эхнээсээ дуустал яг юу ойлгуулсан, ямар үр дүн гарсан зин жижиг юм ойлгосон байж болно. Тэрийг яг гоё бичиж бит хоёроос айгүй гоё урам авах шүү. Тэгээд тийм учраас тийм комментуудыг бит хоёрын бичлэгэнд ор үлдээж бит хоёрт тус болоорой. Бит хоёроос гоё уншиж сэтгэлүүдээ ч хаалцмаар байна. За тэгээд оролцоод хөгжиг юм хамгийн сүүлийн бичлэг болж байна. Тэгээд ямар ч хэсэн нэгээс 6 дугаар хийх хүртэл бид хоёроос нэгэн судалгаа хийлээ. Энэ 103 сар. Энэ 103 сар тий ажиллах хайж байгаарх ингээд баг сагарны судалгаа мэдээллүүд аваал ингээд өөрсдөө бас цэмгэллээ. Тэгээ өөрсдөө бас тодорхой хэмжээнд бас мэдлэгтэй болсон гэж бодож байгаа. Тэгээд энэ мэдлэгээ та нартай хуваалцаж байгаадаа үнэхээр их баяртай байна. Тэгээд ямар ч хэсэн бүгдээрээ энэ хүчрхийллийг тий бүгдээрээ тагсан зөксөөцхой. Тийм учраас та хэд манаас бүгдээрээ оролцоотой байгаад ирээдүйд болох нэг гэм тэргээс бас ингээд сэргийлээд тий гой байгаас зүгээр хамтдаа тэгээд оролцоод хөгжиё. За хамгийн төгсгөлт нь хүүхд хамгааллын хамтарсан баг 108 чат бокс үйлчилгээ. Тэгээд хүүхдийн тусламжийн утас 108 тий. Яг энэ бүгдийг та бүхэн бүр цаг өргөл цаанд яваарай. Ямар нэгэн хүчрэхэн илт үртэх юм бол тэгээд ямар ч хэлсэн тий өртөө гүйжсэн тий. Тэгээд ямар ч хэлсэн имшлэг маань ингээд дууслаа. Тэгээд оролцоод хөгжиё. Нэгээс 6 хүртэл хамтдаа хүмүүстэй үнэхээр их баярлаа. Тэгээд дараагийн имшлэгээрээ бүгдээрээ уулзцгаая. Сэтгэлээ хаалцаарай. За бай. Та боломжтой ирнэ хүүхдийнхаа эрүүл мэнд аа ядаргаа. Хүчтэй. Та нартай зайлж ирэх би хэлгээ асуулгаа ирэх зэнгэх чинь. Гэрхэн загнагаад. Их чам хоёроо зэнгэх чинь. Тоо. Та хоёрын зүүн наа амьд чи ард дээр чинь гартлаа. За та 6 7 8. Гэр орноо сүлхэн ашиг. Яах гэж байна? Нэг бүлтэг гараад чамтай хүн гэрлэхийг хүсэхгүй. Гараад очих ч юм. Хоол унахгүй зүгээр. Босно. За 5 6 7 8. Гэр орноо сүлх гахаад тийм нэг нэр. Өдөр зөнгөө ажлыг өгч чам. Яг гад. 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 Яг гад.